За ер нь одоо 4-5 захиалга авцсан байгаа шүү дээ. Юу болов? Болсон. Даалгаврыг биелүүлчлээ гэж үзэж байна. Тэгж үзэж байна. За шүүгчтэй аваачаад амсуулах уу? Тэ? За тэг. Бусад оролцогчдоос зөв ойлгоорой. Тэгээд бүрс өрөнтэй яг тусна ингээд яг тийм юм игээд хамаатан садан биш шүү. Тэгээгүй зүгээр энэ нэвтрүүлэг эн чинь телевизийн нэвтрүүлэг учраас бас сонирхолтой болохын үүднээ сүүлийн оролцогчдоо бидний даалгавар өгсөн. Дээрээс бүгдэнд нь өгч болох байсан. Нэрийг зөвөр ойлгоорой. Зөвхөн бүрс өрөнг ингэж өгсөн юм биш шүү. Тэгээд бүрс өрөнгөд бол болж ийн сэтгэж чинь сайн. Тэгээд энэ өнгө шоттэй энэ бол яг Германы далбаа шиг болсон тийм. Яг тийм ээ тий. За баярлалаа амжилтсаа. За нараа хахад хэлэхтэй байна уу? Ганаа маань хэллээ харин сүүлийн тэмэн ачаа үнгээд түр хэлсэн. Бүрс өрөө маань сайн хэлээ. Би ер нь голцоо ингээл өнгийг хараа суугаад байна л. Энэ дотор ер нь пив ийм өнгөтэй болдэмөө гэмээр л гоё хөвөрдөг юм байна. За амжилтсаа баярлалаа. За баярлалаа. За бүрс өрөндөө баярлалаа. Амжилтсаа. За би өнөөдрийн даалгаврыг бол анх удаа л хийж байгаа л да. Дандаа ресторанд ажилладаг байсан. Тэгээд Fine Dining ресторанд дандаа ажилладаг. Тэгээд тэр хоёр дахь даалгаврыг бол ихтэй сонирхолтой байсан. Ер нь бол харж судалж л байсан та нэг тухай. Коктейл шоунд оролцсноор бас нэг сони юм мэдлээ л дээ. Яа тэгэхээр пивийг ийм олон өнгөтэй болдгийг сая л анх удаа харлаа. Зүгээр пивээр нь ууж исэн болохоос янз янзын өнгөтэй болдгийм байна. Янз янзын амт чанартай болдгийм байна. Хатуу болдгийм байна. Зөөлөн болдгийм байна. Ерөнхийдөө сая миний анзаарснаар залуучуудын хийсэн коктейл ерөнхийдөө ер нь зөөлөн маягийн болж ийн л та. Тэгэхээр энэ дээр бас би ямар санаа төрсөн гэхээр ямар нэгэн бүтээгдэхүүн дангаар нь одоо чангаар нь ч юм уу те сулаар нь ч юм уу хэрэглэхээс гадна чанарын зөөлрүүлэх ч юм уу те судлын арай өөрийнхөө хэрэглээний төвшин зориулж соёлтой хэрэглээ гэдэг талаасаа хэрэглэх тийм юм их зүг байт юм болоо гэсэн санаал төрлөө л да. За тэгээ оролцож байгаа бүх залуучуудаа бүгдэнд нь амжилт хүсье. Энэ мэдээж тэмцээн уралдаан боловч шоу нэвтрүүлэг учраас нэвтрүүлгээ маш хөгжилтэй янз янзын сонирхолтой талаас нь үзүүлж байгаа залуучуудаа бүгдэнд нь амжилт хүсье. Нийт оролцогч бартендерууд маань шар аргаар хичнээн төрлийн коктейл хийж болтгийг үзүүллээ. Хэрвээ та ямар нэгэн чамин ганган өнгө үзэмжтэй шингэнийг л коктейл гэж ойлгодог байсан бол таны энэ бодол өөр дүгнэлтээр солигдсон байх. Шар аргийг улаан, ногоон, бор гэд олон өнгөтэй болгоод зогсохгүй өөрөөр амттай болгож болдог байх нь. Коктейлийг олон янзын бүтээгдэхүүн холсон ходоод гизэнд муу гэж ярьдаг бол үнэндээ спиртийн хатуу амтыг зөөлөж харин ч эсэргээрээ уухад таатай болгодог. Оролцогчид өөр өөрийн сонгосон коктейлд ордог бүтээгдэхүүнээ шар арганд хийж нэг ижил төрлийн коктейлийг зэрэг гаргаж байсан бол сүүлийн тэмээний ачаа хүнд гихчээр оролцогч пүрвсүрэнд шүүгчид өөр өөр өнгө үнэр амттай коктейл хийхийг санал болгосон юм. Пүрвсүрэнгийн хувьд тасгар өнгөтэй коктейл хийж чадаагүйч даалгавраа чамгүй сайн гүйцэтгэсэн юм. SBL ресторан сегмент сайт Монголын мэргэжлийн бартендерийн нийгэмлэгтэй хамтран зохион байгуулж байгаа Бартендер Reality Show маань энэ үрээд өндөрлөж байна. Бидэртэй хамтран ажилласан Зочин Бродвей сүлжээ ресторан мөн дээрэс нь Элме Хорстер Герман чанарын оригинал жуус. Бид нар зураг авах нөхцөл болцоогоор сангаж байгаа Богдхан амралт жуулчны баазын хамт олондоо маш их баярлалаа. Энд чинь маш гоё Чингисийн өргөө нэртэй маш гоё цогцлбор байгуулагдж байгаа гэдгийг үзэгч та бүхэнд бас хэлэхэд таатай байна. Ингээд дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй. Шүүгчдтэй маш их баярлалаа. Баяртай. And now the tabloids use your face to document your fall from grace, and then they'll tell you that. Okay.